Өнөөдөр ингээд нөгөө 3 7 хоногийн өмнө жилээ хийсэн Хадан хааны пудинг, шинэ жилийн 100 сарын кейкийг идэх гэж байна. Энэ хараа гоё чимэглэл хийсэн Томокогийн тий үсэг заяа. Тэгээд суши хийсэн. Суши гэдэг чинь ер нь ийм байгаа. Ийм нөгөө цуутай уксус гэх юм уу тий, цуутай будаатай бол суши гэдэг шүү. Тэгээд өнөөдөр яаж идэх чаныг хараа харуулъя. Шинэ жилийн зоог. Энэ жоохон тийм юм. Энэ нөгөө далайн байзаа халаагаад ил гал тий халаагаад. Тэгээд дуртай загасаа хийгээд огурцыг хийгээд жаахан царай муутай байна уу? Өндөг хийсэн, үхрийн мах шарсан, натто хийсэн гээд ингээд хий. За та бүхэн болоогүй. Одоохон энийг идлээ бай. За, сушигээ идээд орон зоогийг, шинэ жилийн зоогийг дуусгасан. Одоо энийг идэх гэж байгаа. Би одоо энийг идэхээс өмнө хадан хааны иддэг ёсоор нэг юм бэлдэх одоохон. За. Энийг чи ингээд чи яах юм болоо? Яг ингэх ёстой гэж хэлсэн байсан шүү дээ. Ваа, ингээд хүслээ шивнээд 2021 онд одоо юу биелүүлэх болтугай одоо тий хүсэл шивний одоо гэр бүлийн аз жаргал юу ч байдیں۔ тий мэдээлэл бас хэрэгтэй. За, тэгээд бүгдээрээ сайхан шинэ жилээ угтацгаая. Баярлалаа. Баяртай. Болоогүй, энийг чинь одоо хэрчээ идье л та тий. Тон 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 тон. Янз бүрийн жимстэй. Сая нөгөө виски дээр гал асаасан шүү дээ. Хэлэхээ мартчихсан. Итадакимас. Мм. Ноо энэ чинь нөгөө дотор рам, виски энэ тэр коньяк энэ тэр орчихсон байсан, жимсийг дарчихсан байсан. Тэр нь ингээд кейк дотор шингээд үнэн гоё тансаг. Хадан хааны дугаар ингээд өндөрлөж 2020 он 20 оныг сайхан гаргаж өгөөд 2021 оныг сайхан угтацгаая.